Төрийн үйлчилгээний 90 орчим хувь нь Сүхбаатарын талбайг тойрон төвлөрч байна гэх судалгаа бий. Харин төрийн үйлчилгээг иргэдэд ойр хүртээмжтэй хүргэхэд аль нэг даргын үзмж болон сошиалын хөөсрөл, сэтгэлийн хөөрлөөр бас хандах нь чухал. Мөн хот төлөвлөлтийг илүү хурдан төлөвлөгөөтэйгээр хийхээ уулзалтын үеэр хэллээ. Сүхбаатарын чингэлтэй дүүргийг тойрсон хоёр хороонд төрийн үйлчилгээний 90% төвлөрсөн. Энэ төвлөрлийг задлах, эрх мэдлийг сааруулах зорилгоор Сахим хөгжлийн сайдын хувьд Сүхбаатар Чингэлтэй дүүрэг нийслэлийн гол зүрх болсон газар нэр дэвшиж байна. Тэгэхээр технологи суурьтай, юмсын интернет ашигласан, хиймэл оюун ухаан, 5G технологиг үйл ажиллагаанд нэвтрүүлдэг, иргэний хамгаалдаг, урьдчилан сэргийлдэг 20 минутын хотыг бүтээн босгох цогц төлөвлөгөөгөө иргэд олон нийтэд танилцуулж байна. Ер нь дотор байгаа бүх юмудаа л ил гаргаад, ил тод нээлттэй Олон төмөнтэйгээ өөр өөрсдийнхээ бодлыг, намынхаа бодлогыг яриад өрсөлдөх хэрэгтэй. Миний хувьд ихлүүлсэн ажлаа үргэлжлүүлэх энэ боломж олдсонд баяртай байна. Энийн эхлээс сэлэв дэтвийн 12,000 айл өрхөө орон сууцнд оруулна. Ашаанда хаус барь амьдрах боломжийг нэг талаас явна. Энэ бүхэн өөртөө агаар хөрсний бохирдлыг бууруулж, Монгол хүн бүр эрүүл байх орчин бүрдүүлэхийн төлөө бид хамтдаа зэтгэнэ. Өнгөрсөн жилүүдэд хийсэн ажлаа улам илүү, улам эрчтэй Улам хурдан хийхин тулд Монгол Ардын намаас бүтэн баг болж нэр дэвшиж байгааг хүлээн авно. Эрхэм сонгогч та бүхнийг биднийг багаар дэмжиж өгөхийг хичээнгүйлэн хүсэж уриалж байна. Иргэдтэй илүү нээлттэй, ил тод, шилэн бас илүү хурдан Монгол Ардын намаас 10 дугаар тойрогт нэр дэвшиж байгаа 6 нэр дэвшигч маань ажиллах болно. Нэгт хотын соёл, хоёрт бизнес эрхчлэгчдийн эрх чөлөө, гуравт төвжирэл. Энэ гурван ажил дээр нэлээд сайн анхаарч энэ ажлын ард гарч чадна гэдэгт итгэлтэй байна. Ийхүү улсын хурлын сонгуулийн 10 дугаар тойрог буюу Сүхбаатар Чингэлтэй дүүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигчэд мөрийн хөтөлбөрөөр олон нийтэд танилцууллаа.